Тэгэхээр бид нар бизнесийн үйл ажиллагаанд нэхэмжлэх гэдгийг ерөөсөө давхардуулж болохгүй шүү. Хей манайхаа ээлжид бичлэгээрээ тавтай морил өнөөдөр би баримт хэрхэн үүсгэх вэ? Тэгэд ямар алдаа төслүүд гардаг вэ гэдэг талаар илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. За бид нар имитац хэмээн нэрээр нэвтрээд орчин. За орсныхаа дараа баруун дээд буланд 3 дүрлжин эргэлдэж байгаа. За энэ дээр дарахаар бид нар баримтын систем рүү, бараа материалын нэгдсэн систем рүү баланс буюу санхүүгийн тайлан гаргадаг сайтууд руугаа үсэрдэг. За энэ ч маус хоёроо дараад ингээд нийцдэг. За баримт хэрхэн үүсгэх вэ? Ямар алдаа гаргадаг вэ гэдгийг илүү галчилж ярив. За бид нар баримт үүсгэх дээр хувь хүнд бизнесийн үйл ажиллагаанд нэхэмжлэх, хувь хүнд олгосон орлого, урьдчилж орсон орлого гэдэг ийм 5 баримт үүсгэх цэс байгаа. За эдгээр нь юугаар ялгаатай вэ гэдгийг тайлбарлаж өгье. Хувь хүнд гэдэг маань бид нар өдөр тутамдаа дэлгүүр ороод юм авахаар та баримт хувь хүн дээр авах уу, байгууллага дээр авах уу гэж асууж байгаа баримт гаргаж өгдөг шүү дээ, тий. Тэр баримтыг үүсгэхэд ашиглана гэсэн. За жишээ нь манайх барилгын материалын дэлгүүр байлаа гэж үүсгэхэд за замасаг өнөөдөр 2 шигийг борлуулсан нэг жүн 10,000 төгрөг. За 20,000 төгрөг. За гүйлгээний мэдээллийг дахин нэгтлэн үү гэд энийг яагаад ингэ сануулдаг вэ гэвэл бид нар хувь хүнд баримт гаргаж өгж байгаа тохиолдолд энэ бичсэншлэн засварлах болон буцаах боломжгүй байдаг. Та андуураа 100 төгрөгийн шивсэн байсан ч гэсэн тэрнийг буцаах боломжгүй байдаг гэсэн үг. За ингээд бидний суглааны дугаартай баримт маань үүсэт гараад ирж байгаа. За хувь гэдэг нь суглааны дугаартай баримт гаргаж өгөхөд ашиглах нэ гэсэн үг. За бизнесийн үйл ажиллагаанд гэдэг маань би нэг байгууллагатай хамтран ажиллах гэрээ хийгээд баримт өгөхөр боллоо. За тэгэх юм бол энэ тухайн байгууллагын регистрийг хийж өгснөөр аж ахуйн нэгжээс аж ахуйн нэгжийн хооронд хийгддэг. За нэхэмжлэх гэдэг маань бид нар одоо ихэвчлэн ер нь бол нэхэмжлэх үүсгчээд төлбөрийн баримт болгодог болсон шүү дээ. Тэгэх юм бол маш амар байдаг. Давхар нөгөө бид нар бизнесийн үйл ажиллагаанд гэдгээрээ төлбөрийн баримт үүсгэжээл дахин нэхэмжлэх гараараа бичээд байх шаардлагагүй болсон гэсэн үг. За нэхэмжлэх дээрээ очоод бид нар нэхэмжлэх үүсгэхээр юу анхаарах ёстой вэ гэвэл за байгууллагынхаа регистрийг хийгээд за тухайн системээсээ бид нар ямар кодоор шивж байгаа вэ кодоо нэг бүрчлэн сонгоод өгчнөө. За нэг жүн мөнгөн дүнгээ оруулж өгснөөр бидний тоон дүн гараад ирнэ. Нэхэмжлэхтэр юу анхаарах ёстой байдаг вэ гэвэл за жишээ нь бид нар нэхэмжлэх үүсгэсэн тохиолдолд бидний нэхэмжлэхийн жагсаалт цэс рүү орно. За одоо жишээ нь манайх 3 сарын 20-нд байгууллага руу баримт шивж өгсөн. Энийг бид нар нэхэмжлэхтэрээ төлбөр төлөх гэж дараад тухайн мөнгөн дүнгээ төлөх гэж дарж өгснөөр бидний төлбөрийн баримт болоод үүсэж идэг. Энэ дээр маш гол анхаарах гэдэг зүйл маань нэгтлэнгууд маань нэхэмжлэх үүсгээд саяны нэхэмжлэх цэсээрээ үүсгээд бизнесийн үйл ажиллагаанд гэж давхар үүсгээд байдаг болохоор энэ хоёр давхар үүсч өрөөсөө болохгүй. Нэхэмжлэх үүсгэж байгаа тохиолдолд бид нар төлбөр төлөх гэдгээ дарснаар төлбөр төлсөн маань автоматар баримт болоо хувьчдаг гэсэн үг. Нэхэмжлэх төлбөрийн баримт хоёр зэрэг үүсчдэг гэсэн үг. Тэгэхээр бид нар бизнесийн үйл ажиллагаанд нэхэмжлэх гэдгийг ерөөсөө давхардуулж болохгүй шүү. Тэгэх юм бол бидний хянах самбар дээр мэн гарч ирдэг энэ борлуулалтын мэдээллийн дүн маань өсөд гараад ирнэ. Яагтвэл бид нар өөртөөхөө алдаанаас болоод борлуулалтаа өсгсөн гэсэн үг байхгүй. Тийм учраас сардаа хэрэг тиймэрхүү тохиолдол гаргасан бол сардаа яаралтаа багтаад устгах арга хэмжээ аваарай. За дараа сар нь хэрэг өнгөрчлөө гэж бодоход устгахгүй бол мэдээж борлуулалт авцаад
яваад байна. Тэгээд дээрэс нь нөгөө бид нар сар нийлгэх хүсэлтэд өгнө. Нөгөө компани маань харилцан сар нийлгэх хүсэлтэд өгөөд бидний хүсэлтийг зөвшөөрч ээж устдаг учраас ингээд харилцан хиндээ жоохон хүндрэлтэй төвхтэй байдаг гэсэн. Тийм учраас анханасаа алдаа дутагдал гаргахгүй бол зүгээр шүү. Хувь хүнд олгосон орлого гэдэг маань энэ дөрвөн цэс маань дөрүүлээ манай борлуулалтын орлого болдог. За хувь хүнд олгосон орлого гэдэг маань манайх худалдан авагч тал байгаад за одоо жишээ би нэг хүнээр тээвэр хийлэгдсэн. Тэгээд нөгөө хүн чи баримтан дээр ороод үүсгэж өгч чаддаггүй гэвэл би үүсгэх тохиолдолд надад үүсгэе гэсэн үг. Баримтын тэр хүний өмнөөс үүсгэж өгөх тохиолдол гардаг гэсэн. За тэгэх юм бол тухайн хүнийхээ регистрийг хийгээд албан татвар суудгаагүй орлого. За бусад ямар бараа бүтээгдэхүүн танай компанид нийлүүлсэн гэдгийг энэчнээс нэг бүрчлэн сонгоод өгчнөө. За тэгэхээр энэ хувь хүнд олгосон орлого гэдэг маань манай борлуулалт биш худалдан авалтаа гэсэн үг. Энийг манайхаас масын анхаараарай. Урьдчилж орсон орлого гэдэг маань хувь хүн юм уу бизнестэй хамтарч ажиллаж байгаа тохиолдолд манай компанид урьдчилаад мөнгө өгсөн би бараагаа аваагүй байгаа гэсэн. Тэр үед урьдчилж орсон орлого үүснэ. За иймэрхүү тохиолдолд энэ 5 зэсүүдийг ашиглах нэ. За ингээд бичлэгтэй минь хамт байсан баярлалаа. Тэгээ дараагийнхаа гоё мэдээлүүдээ цаг алдалгүй авахыг хүсвэл дагаад бидэнтэй нэгдэрээ.